За ингээ өглөөний цай маань бэлэн боллоо. Dewey. Hi. Mama. Мах бэлэн байна. Тэгээ би энийг ингээ савн дотор ингээ хийгээд маш амархан. Oh, you're so pretty. Wow. Oh, you're so cute. The club isn't the best place to find a lover, so the. Самбатхано та бүхний өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийнхын видеог би Монгол хэл дээр хий гэж шийдлээ. Их орноосоо гараад 10 жил болж энэ өдөр болго монгол хэлээр ярьдаггүй болохоор жоохон сандарч ин. Тэгтээ чадах хятаараа энэ видеог ойлгомжтой хийх хичээнэ нэ. Хэрэв буруу зөрүү ярих юм бол юуны өмнө уучлалтгүй. Энэ удаагийнхын видеогоор би та бүхэнтэй өдөрт юу иддэг тухайгаа хуваалцах гэсэн юм аа. Би 2 хүүхэд гаргасан. Тэгээд хамгийн сүүлийнхээ бага охиныг гаргахдаа 20 кг нэмсэн. Тэгээд миний хувьд болохоор нөгөө нэг хөхүүлэхээр хүмүүс жин маш их хасдаг. Харин би эсрэгээрээ жин ерөөсөө огт хасаагүй. Эсрэгээрээ бараг таргалах гэсэн. Яагаад тэгэхээр хөхүүлэх болгоно өсөлдөг болохоор тэр өсөлт толонгоор идээд надад ерөөсөө тэгж хөхүүлэх нэг их турхад дэм бол чадаагүй. Охиныгаа 6 сар хүрсний дараа манай охин яг нэг хүрч ийн. Тэгээд 6 сар хүрсний дараа би 6 сар одоо хоолны дэглэм барьж дасгал хийж байна. Хоолны дэглэм барихдаа би тийм богино хэмжээний 1-2-7 хоногийн ч юм уу тийм дайет хийхгүй байхыг хичээдэг. Яг үнэхээр тийм зайлшгүй тохиолдол гарах юм бол хийн л дээ. Гэхдээ аль болох хийхгүй байхыг хичээдэг. Ягаад тэгэхээр нэгдүгээрт миний хоол боловсруулах үйл ажиллагааг маш удаашруулдаг. Тэгээд дараа нь дээр нь тэр дэглэмээ болсны дараа маш хурдан тархалчих гад байдаг. Тийм болохоор би эсрэгээрээ харин өөрийнхөө амьдралын хэм маягаа араа нэг эрүүл хэм маягаар солихыг эрхэмлдэг. Миний бодлоор маш олон эмэгтэйчүүд хүүхэд гаргасан ч гаргаагүй ч жингийн талаар айгүйх асуудалтай байд юм шиг санагддаг. Зарим нь тархалгыг хүссэн, зарим нь торхыг хүссэн ч юм уу. Тэгээд энэ жоохон жижигэн видеогаараа та бүхэнд бааж гэсэн хоолны санаа өгөх юм уу те бааж гэсэн нэмэр болохыг хүсэж байна. Дайет хийж байгаа тохиолдолд ихэнх тохиолдолд хоол их идж байгаа хоол их уйдартай санагддаг. Тэгээд өөрөө мэдмээр санагдах ч юм уу янз бүрийн чихэрлэг мэдмээр санагдах ч юм уу тийм тохиолдол маш их гардаг. Тэгээд та бүхэнд байгаа өөрөө тэрийгээ яаж хордог жижигэн залуудаасаа бас хуваалцахыг хүссэн юм аа. Тэгээд энэ багж гэсэн хүмүүс туслах болоо гэж найдаж байна. Одоо яг 9 цаг болж байна. Би том охиноо хөргөж өгчөөд ихвчлэн дасгалтаа явдаг. Тийм болохоор өглөөний хоол юусаа огт иддэггүй. Өглөө босонгуудаа би өдрийг нэг том аяг ус, тэгээ apple cider vinegar гэдэг нэг тийм укс ус шиг юм. Тэгээд lime лимоны шүүстэй усуудаг. Тэр нь яадаг юм гэхээр хамгийн нэгдүгээрт одоо унтаж амарч исэн, ажиллагаагүй исэн ходоод ичин сэргээх, хоёрдугаарт хоолны үйл ажиллагаа боловсруулах үйл ажиллагааг хурцсахад сайжруулах, гуравдугаарт detox гэж ярьдаг штэ одоо мөнгөн муха зөөдлийг чинь хөөж гаргах, гуравдугаарт өтгөн хатдаг юм өтгөн гардаг хүмүүст бол өтгөн гаргах, дээр нь цусны сахарны хэмжээг доторчлуулах гэсэн маш олон тийм сайн зөвлөд байдаг. Тийм учраас би өглөө том аяг усаар эхэлдэг. Дараа нь би тасгалтай явахаас өмнө нэг аяг кофе уудаг. Кофе шинжлэх ухаанаар баталгаажуулсан кофе хүний одоо дасгал хийх, удаан хийх, сайн хийх чадварыг нэмдэг. Тийм учраас би өглөө тасгалтай явахдаа нэг аяг кофе заавал уудаг. Тэгээд дасгалтаа явахаас өмнө ямар нэгэн мэдчихэр би ерөөсө хөдөлж чаддгүй, дасгал хийж чаддгүй, би амар хүнд оргоод байдаг. Тийм учраас би өглөөдөө цай авахгүйгээр дасгалтаа явчаад харин буцаж ирээд өглөөнийхэн цайг удаа. Өнөөдөр би харин дасгалтаа явж чадсангүй. Манай фитнес дээр бол хөөхт хардаг юм жижигэн цэцэрлэг шиг газар байдаг. Даан жохоо маань өнөөдөр гидснийг үрхээд би энэ жоохон тавгүй байсан учраас бид тээр хоёлаа шууд гэртээ ирчээд байж гин. Өнөөдрийнхэн тасгалыг би гэртээ хийхээр шийдсэн юм аа. Тэгээд тэрийгээ гэсэн та бүхэнтэй хуваалцъя гэж бодлоо. Бас нэг зүйл хэлэхэд миний хувьд ер нь хүн болгоны хувьд турах гэж байгаа бол ус маш их уух нь зөв. Тэрийг үргэлж хүн болгон ярьдаг шүү дээ. Ус сайн, ус сайн. Тэр нь яг үнэхээр турахын тулд ус гэдэг турахад маш их нөлөө өгдөг. Тийм учраас би өдөрт 1 галлон ус уухыг оролддог. Нэг ийм саван дотор бүх дүүрэн ус ичгээд би өдөртөө энийг дуусгачих юм бол өдрийнхөө ногормыг уучлаа гэж үздэг. Энээсээ би жижиг савруу ингэж зөөж хийдэг. Тэр нь маш амар байдаг. Яагаад гэхээр энүүгээр хэдэн удаа ууснаа ихвчлэн тоогоо алдчихдаг. Тэгээ 2 юм уу 3 удаа угаал нэг их ус уусан юм шиг санагдаад байдаг. Яагаад ч юм. Тэ оронд ийм том саванд хийчихэж агаад тэрнээсээ таслаад уугаад тэгээ энийгээ дуусчих юм бол за би өдрийнхөө нормыг дуусчлаа шүү гэж бодоход их амар байдаг. Дуусчлаа. Харж байгаа. Хөгтлөө өглөрч гисэн. Саяны дасгалыг 25 минут байлаа. Тэгтээ гол утга нь юу юм гэхээр амралтгүй хийх нь амралтгүй хийх учиртай. Ягаад тэгэхээр тэр нь илүү хурдан олон галарч тагаас гадна удаан хийхгүй байх боломжтой юм аа. Тэгээ цаг байхгүй үед иймэрхүү маягаар дасгалаа хийж яхад цаг жоожны дээр нь калорич сайн шатаад юм аа. Миний охинд 25 минут Томатоос очихлаа тийм ээ. За тэгэхээр өглөөний цайнда би төмөс өндөг тэгээд туркиний махар хийсэн хям sausage шархаар бэлтэх гэж байна. Үзсэнд маш их баярлалаа. Та бүхэн талагдсан гэж найдаж байна. Дараа уулзалтаа түр баяртай. Өглөөний цай маань бэлэн боллоо. Төмөс маань пэйжэнд төрлөө хийсэн болохоор маш хурдан болчихсон учраас бараг тос хийсэнгүү. Тэгээд туркиний махар хийсэн жоохон хямтай өндөгтэй бэлэн болчихлоо. За одоо өдөр болж байна. Охиныг унтчих хооронд нь усанд ороод хөлсөө цэвэрлээд авлаа. Тэгээд оройныхон хоолыг бэлдэх гээд байж байна. Би маш Би slow cooker-ийг хэрэглэдэг. Энэ юу вэ гэхээр нөгөө удаан чанагч бүтэн 8-аас хэрвээ одоо зөөлөн дээр нь тайхан бол 8 цаг, ширүүн дээр нь тайхан бол 6 цаг ингэж жигэнж болоодаг юм хоол хийх жагаамаа. Тэгээд энийг би оффист ажилладаг байхдаа өглөө ажилласаа гарахдаа хоолоо хийж тавьчихад 8 цагийн дараа орой гэртээ ирэхэд хоол маань бэлэн гой халуунаараа байж идэг байсан. Тэгээд ил гал дээр хоол тавиад орхихоор маш аюултай байдаг учраас энэ ямар ч гал гарах тийм аюул авах дороосоо ингэж халдаг юм одоо будаа агшигч бол зүйл гэсэн үг л дээ. Тэгээд би өнөөрийнхөө хоолнд chicken teriyaki хий гэж бодлоо. Хүүхдүүд маань сайн айдна. Дээр нь би өөрөө бас идэхэд тохиромжтой. Тэгээд chicken teriyaki одоо хийгээ тавьчих юм бол 6 цагийн дараа араа 6 цагт хоол маань бэлэн болчих юм аа. За тэгэхээр надад энд тахианы чиж мах бэлэн байна. Тэгээ би энийг ингээд савн дотор ингээ хийгээд маш амархан тэгээд маш амттай болдог. Яг тэгэхээр айгүй олон цагаар жигэнж болгодог учраас гоё шүүслэг тэгээд их зөөлн тийм айгүй гоё болдог. Гэм махнатаа хийгээд за одоо энэ дээр teriyaki соусаа хийн энд юу орсон мэ гэхээр soy sauce, ус, sesame oil буюу буурцны тос илүү дээ монголоор. Тэгээд сарнис Тэгээ жоохон цагаанга тэгээ жоохон honey орсон. Зүгийн бол орсон маама яг нэг chicken teriyaki sauce чинь жоохон чихэрлэг байдаг шүү дээ. Тэгээд өөр төрлийн чихэр хэрэглэхгүйгээр зөвхөн баг зэрэг honey хэрэглэсэн юм аа. Тэгээд энийг гэж асгаад honey дараа томчиж. Ингээд тэгээд таглагаа тавиад 6 цагийн дараа мах маань бэлэн болно. Тэгээд эхлээд цагаа тавьчих. Тэгээд архихын алд цагийн өмнө юм уу би ногоо нэмжхийн брокколи, луун гих зэрэг ямар ч хамаагүй ногоо нэмж болно. Тэгээ би гарахын алдаа цагийн өмнө ногоогоо нэмээд бэлэн болохоор нь будаатаа ингээд серв хийхэд бэлэн болж байгаамаа. Гэртээ ирчихлээ. Тэгээд авсан юмдаа бүгдийн ширээн дээр сайхан өрөө тавьчихлаа. Тэгээд та бүхэнд үзүүлэх гэсэн юм аа. За тэгэхээр юуны өмнө миний нэг зарч одоо баримтлахыг хүсдэг хичээдэг зарчим юу вэ гэхээр үсэглэн орохгүй байх. Хүнсний дэлгүүр үсэглэн орох юм бол өсөж болохоор бүх юм гоё харагдаад тэгээд хэрэгтэй хэрэггүй юм авчаад байдаг. Тэгээд аль болох үсэглэн биш үлсээгүй үедээ хүнсний дэлгүүр орж агараа гэж зөвлөе. Тэгээд бас нэг одоо амтаа шимтэй авахгүй гэдэг миний нэг арга юу вэ гэхээр би амтаа шимтэй юм зардаг тэр тасгаар огт явдггүй. Орох юм бол бүгдийг харахаар эдмэр санагддаг учраас ерөөсөө тэрүүгээр нэг ч ордоггүй. Чихэр байна, шоколад байна, тэгэл чипс гээл бүхэл төрлийн тийм юмар аль болох явахгүй байхыг хичээдэг. Тийм болохоор авдаггүй. Эндээс эхлэх юм бол би almond milk almond-ийн сүү авсан. Энүүгээр хаяа сериалтай холж идэх эсвэл марууж идэх их гоё бол тийм аа. Тэгээд өндөгний цагаан ногооны shoes энэ манай нөхөр их дуртай бас baby spinach. Ой. Baby spinach, помидор, борбуда. Энэ болохоор нөгөө нэг цагаан цэцэгт байцааны будаа гэж ярьдаг. Цагаан цэцэгт байцааг будаагаар орлуулахад маш төстэй болдог. Би будаатай ургыг энэ цагаан цэцэгт байцаагаар хийж дээ. Хэрэг заагаар бол та бүхэн тэр рецепигээ ч гэсэн танилцуулнаа. Тэгээд энэ болохоор цагаан соос, энэ fat reduced fat гэж байгаа, хамаагүй арай тослог багтай. Mozzarella cheese. Энийг хоол нь болон зуушинд маш хэрэгэлдэг. Энэ болохоор parmesan cheese, энийг бас хоолнд хэрэгэлдэг. Энэ болохоор октоудаа авсан жижигхэн snack байгаамаа. Тэгээд энэ гом болохоор бас октоудаа авсан. Манай октод спагетти идэх айгуу дуртай. Тэгээд энэ нэг нимкэн учраас айгуу хурдан шингэхээс гадна идэхэд амар байдаг. Энийг бас октоудаа macaroni cheese хийхэд авсан юм аа. За эндээс ингээд ногоо олон төрлийн шинжүү байна, банан, энэ брокколи, тэгээд хоёр шиг авокадо. Энэ болохоор хулуугаар хийсэн. Хулууг ингээд арайх ирчихэд ингээд гоён болгоод хийчихсэн. Энэгээр спагетти хийждгээр айгүй гоё болдог. Тэгээд нэгээр хий гэж авсан юм аа. Тэгээд хоёр шиг эрдэнэ шиш байна. Энд мог авсан хям авлаа. Манай нөхөр өглөөний цан дээр өндөг тэгээ сосисыг шарж идэх их дуртай. Тэгээ энийг нөхөртэй зориулаад хагас бүтэн сайн идэхээр авсан юм аа. Энэ болохоор миний төрөний иддэг туркиний sausage гэдэг чинь энэ туркигаар хийсэн болохоор фат араа багтай. Тэгээ маш амттай байдаг. Энэ жижиг помидор охин маань иддэг. Тэгээд pineapple. Тэгээд талхны хувьд би хар талх үргэлж авахыг хичээдэг, байн хар талх хийх үздэг. Тэгээд ягаад гэхээр хар талх болохоор сайн төрлийн витамин болон нүүр суус дээр нь fiber өндөр байдаг. Мөн сүүлийн үеийн хар талхнууд өндөр уурэг их агуулсан байдаг болохоор энэ миний бас нэг дуртай талхны нэг. Энэ бичээнүүдийг охиндоо авлаа. Манай бага охин гидсэн өвдөд байгаа болохоор сүултээ өгчм олдохгүй тэгээ хитэн бичээн авлаа. Энийг энтэй авлаа. Эдгийм болоо бүү мэд. Энэ болохоор нэг тийм снэк, нэг тийм жэлэн юм байдгийг манай том охин сонирхож идэх болов гэж дад авсан юм аа. Тэгээд энд йогурт байна. Тарга манайх Greek yogurt хэрэглэдэг, non-fat Greek yogurt ямар ч илүүд амт байхгүй. Энийг манай охин бага охин шууд иддэг. Би энийг бас хаяа салаадны dressing болгож хэрэглэдэг. Тэгээд энд том охины маань иддэг cereal, миний өөрийн иддэг cereal энэ нэг 11 грамын уурэг ихтэй cereal. Тэгээд дээр нь бас wheat орсон болохоор сайн нүүрс устай. Тэгээд улаан төмс энд охины минь удаг juice авсан. Тэгээд ингээл болж ах шиг байна да. За өдрийнхөө хоолоо хийх гээд охин минь хоол хийлгэхгүй. Өдрийнхөө хоолоор би хөнгөн маягийн чанцай өндөгтөө шараад тэгээд жоох баг зэрэг будаатай идчихье гэж бодлоо. Нэгэнд одоо 3 цаг болж байна, удахгүй орой хоолоо идэн. Тийм болохоор их хэмжээний хоол идмээр байна. Тэгээд энэ өгт намайг дээр нь хоол хийхгүй байгаа учраас хөнгөн маягийн хоол идэхэр шийдлээ. За тэгэхээр өдрийн хоол маань бэлэн болчихлоо. Би маш бага хэмжээний цагаан будаа хийсэн. Хэрвээ цаг байсан бол бор будаа агшиж идэх байсан. Даанч охин маань юу юм хийлгэсэнгөө тэгээд чанцаага сонгонтой өндөгтөө шараад жохон цагаан будаатай ингээ холоод идэхээс маш гоё хамттай байдаг. Three hours later. Ямарчсэн махаа гаргаад ногоогоо гаргаад тавьчихлаа. Одоо зэмлэлсэн соусоо төрүүлээ. Дээр нь ингээд асгах юм бол терияки чикен бол юм аа. Тэгээд ингээ харах юм бол дахин маш гоё зөөлөн болчихсон. Хүүхдүүдэд итгэд айгу зөөлөн. Үзсэнд маш их баярлалаа. Та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Дараа уулзалтаа түр баяртай.